батлагдсан улсын бүртгэлийн ерөнхий хуулийг бүхэлд нь хүчингү болгох үндэслэл нь ойлгомжгүй байгаа. Нэг цахим юм л хийх гээд байх гэж л ойлгогдоод байгаа. Тэрнээс биш энэ хууль яг яагаад цаашаа явхаар болбоо гэдэг нь ойлгомжгүй байна. Хоёрдугаарт нь энэ үг хиллэг энэ төрөө юмнуудыг харахаар бол гадны юмнуудаас л хуулаал тавьдсан хоорондын логик дээрээс нь тэр нөгөө иргэцүүн зохицуултынх нь хим хэмжээнүүдийнх нь утга агууламж нь бас тийм учир дутагдaltaй байна гэж би үзэж байна. Дээрээс нь өнөөдөр та бүхэн мэдж байгаа аливаа нэг хуулийн нэг үг нэг өгүүлбэр өөрчлөгдөхөд энэ хуулиа дагаад санхүүгийн бөө нүсэр ажлууд болдог. Өнөөдөр ийм юм ийм хуулийг өнөөдөр бид нэр тойроо ярьж байгаа чичмэр. Бид нар өнөөдөр ийм юм ярихаасаа илүү өнөөдөр татврынхаа асуудлыг ярьмаар байгаа. Хүн амын орлогын албан татврын асуудал. Нийгмийн даатгалын шимтгэлийн нэмэгдлийн асуудлыг ярьмаар байгаа юм л та. Тэгээ одоо яах вэ? Одоо нэг агентлаг болох уу, байгууллага болох уу? Энэ дээр нь одоо чиптэй пассворд байх уу, чипгүй пассворд байх уу гэсэн маягийн юмнууд яриад ингээд цаг үрээ явж байгаа бол маш харамсалтай байна. Тэгэхээр энэ улсын бүртгэлийн ерөнхий хуулийг тодорхой хэмжээгээр мэдээж 9 жил болсон юм чинь тодорхой хэмжээгээр нэмэлт өөрчлөлт байдлаар оруулад ирсэн бол зарим нэгэн зохицуултуудыг хийж болно. Шинчилсэн хуульгээ тэлчихээрээ тэгэл бүх тогтолцоо, бүх нөхцөл байдал, бүх юмыг өөрчлөх болчиход байгаа. Тэгэхээр энэ бол бас боломжгүй. Хоёрдугаарт нь улсын бүртгэлийн энэ хуулийг дагаад маш олон юм ил болох юм шиг байна. Одоо нэгэнт хууль батлагдсан юм чинь ингээл нөгөө кадастрын асуудал ил болно. За газрын гэрчилгээнүүдэд бүгдийг дахиж бүртгүүлээрэй гэж яагаад газрын дээрм хийх бас боломж байна л да. Гэрчилгээтэй ч юм уу гэрчилгээгүй ч юм уу нэг хөөх нэг ядарсан хашаатай байдаг. Тэгээ гэрчилгээгээ олдохгүй байна гэвэл хугацаанд гэрчилгээгүй болсон учраас гээд өөр хүнд өгүүл яах вэ? Тэгэхээр энэ болгоноо юу ч ямар судалгаа тооцоогүй зүгээр нэг ард түмнийхээ газрыг өнөөдөр дээрмдэх гээд байгаа юм шиг ийм одоо юу гэдгийг утгагүй хууль бол харамсалтай байна. Дээрэс нь ялахгүй зардал гэдэг би энэ үгийг юу ч ойлгодгүй. Зардал бол зардал шүү дээ. Энийг баталчихаар нэг 70-аад хүн ажилгүй болно. Тодорхой тэгээ тэр одоо юу гэдэг цөөхөө нэг хитэн ялахгүй мөнгө төгрөг гарах л байх гээд. Яг тодорхой хитэн төгрөгийг тим юмд хийж гаргаж ирэх ёстой гэд хууль тогтоомжийн тухай хуулиар заагаад өгсөн байгаа. Мэргэжлийн байгууллагаар шалгуулад, хянуулад ингээд явах ёстой гэд. Тэгэхээр хууль санаачлагч миний хувьд бол жишээлбэл одонтой ээжүүдийн одоо юу гэдгийг дөрвөн хүүхдтэй гэж төрчгөөд хүүхэд нь асварцсан тохиолдолд дөрв гэж бодоод одонгийн өгчихё. Амьдын хагацад үдчихээ дээрэс нь одоо гавьяаны одонгоо авч чадахгүй байгаа ээжүүд их гомдлтой байдгийм аа гингут нэг одонгийн мөнгөний тухайл ярингуул сөргүүлээд а энэ бол нүсрэх зардалтай нүсрэх юмтай байх учраас энийг шийдэхгүй гэдэг. Тэгсээр нэ өөрөөсөө болохоор ингээ бүхэл бүтэн байгууллагуудыг бүгднээр нь өөрчлөх байрах одоо ямар софт мофт орхонч тодорхойгүй. За одоо нэгэн цахин болсон юм чинь хаанахын софтыг авах юм? ZT-г авах юм уу? Эсвэл Америкийн Microsoft-ыг авах юм уу? Гэдгэн ч ойлгомжгүй. Тэгэхэд ийм хуулаа ормоор нь оруулж ирж байгаа. Тэгэхэд энэ үнэмлэхгүй ардын нам байгаа үед бол энэ хуулийг баталчих юм бол Монгол улсын